Чимэнд үзэгчтэй MBC-ээс мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Та бүхэн мэдээллийн товчонд анхаарлаа хандуулна уу? Нэгдсэн эмнэлгийн онцлогооны төвийн нээлт боллоо. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын нөхөн сонгуулийн 5 гарчээ. 2014 онд хөтөлмөрийн хэлцээс 2 төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. Такси үйлчилгээ эрхлэгчдийн 5 дахь өдрийн цуглаанд идэвхтэй хамрагдахыг уриаллаа. Гэр бүлийн хүчирхийллийн эсрэг гэмтэргээс урьдчилан сэргийлэх, хилэлцүүлэг болж өндөрлөө. Эдгээр болоод бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна уу? Алслагдсан бүс нутгийн иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээг ойртуулах зорилгоор нэгдсэн эмнэлгийн онцлогооны төв өнөөдөр нээлттэй хийж иргэдэд хүлээн авахд бэлэн боллоо. Ингэснээр эмнэлгийн тусламж үйлчилгээг дэвшилтэд тоног төхөөрөмжөөр түргэн шуурхай хүргэх мөн иргэдийн төсөв мөнгийг хэмнэх зэрэг олон давуу талтай юм байна. Шинжилсэн засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсанаар ерөнхий сайдын санаачлагаар 11 аймагт тус бүр 3 тэрбум төгрөгийн үн бүхий онцлогооны тоног төхөөрөмжийг суурилсан байна. Энэ нь алслагдсан аймгийн иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээг дэвшилтэд технологиг ашиглан чанартай хүртээмжтэй хүргэх зорилготой байна. Энэхүү онцлогооны төвийн нээлт өнөөдөр болж аймаг орны удирдлагууд болон эмнэлгийн байгууллагт олон жил ажилласан өндөр настнууд урилгаар оролцлоо. За энэ онцлогооны төв нь одоо ашиглалтанд орсноор бол улсын иргэдэд бол одоо маш их чухал ач холбогдолтой болж байна. Жишээлбэл энэ онцлогооны төвөөр одоо онцлуулахаар бид нар Улаанбаатар хот явж онцлуулдаг одоо иргэдийн хувьд бол онгоцны зардал хотод очиод одоо тэр үйлчлэгээний зардал гэдэг одоо тэр орлогууд нь бол энэ улсын иргэдийн одоо гэрт нь үлдэх юм аа. Өөр нэг ач холбогдол нь бол одоо энэ сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр ингэж тоноглож байгаа нь бол эмнэлгийн одоо ажилчид, эмнэлгийн эмч мэргэжлүүдийн одоо бас сүүлийн үеийн одоо техник тоног төхөөрөмжтэй одоо харьцаж сурах, тэрнийг ажилуулах одоо бас ур чадвар нь одоо нэмэгдэх тийм ач холбогдолтой. Нөгөө талд нь бол бас одоо иргэдэд бол сүүлийн үеийн одоо онцлогооны төхөөрөмжөөр хүртээмжтэй одоо чанартай ингэж өөрчлөлөхөд бол чухал юм ач холбогдолтой ажил болж байна. Энийг бол одоо бас олон жил одоо ярьж ирсэн. Тэгээ шинжилгээний засгийн газар бол энэ онцлогооны тоног төхөөрөмжийг одоо ерөнхий сайдын багцаараа шийдэж өгснөөс бол улсын ард иргэдэд бол маш их хэрэгтэй одоо тийм ач холбогдолтой юм зүйл боллоо гэж үзэж байна. 2013 онд засгийн газраас 11 аймагт онцлогооны төвийг нээх бүхий л санхүүгийн хөргөн нөхцөл боломжийг бүрдүүлж өгсөнтэй холбоотойгоор бид өнгөрсөн 2 сарын 3-наас эхлээд онцлогооныхоо төвийн засварыг 180 сая төгрөгөөр хийж гүйцэтгээд байрныхаа хувьд одоо байршлаа яг стандартын дагуу бэлэн болгож авсан. Энэтэй холбоотойгоор сүүлийн 7 хоногт нийлүүлэгдэж байгаа 10 төрлийн багаж тоног төгрөмж багцаараа нийлүүлэгдэж байгаа. Тэгэхээр энэ 10 тоног төрлийн багажийг бүгдийг нь авчирч суйрлуулж гүйцээж бэлэн болсон. Тэгээ энэтэй холбоотойгоор өнөөдөр ерөнхий сайд бүх аймагуудыг 11 аймагт орон даяар нэг өдөр нэг цагт нэгдсэн журмаар нээлтийг хийж байгаа. Энэ нээлт хийж байгаа энэ онцлогооны төв байгуулагч байгаа маань Увс аймгийн ард иргэдэд онцлогооны одоо чанар хүртээмж маш өндөр болно гэсэн үг. Онцлогооны чанар хүртээмж өндөр байж аж эмчийн одоо эмчлэх ур чадвар, техник, тактик, менежмент нь өөрчлөгдөнө гэсэн үг. Энэ дээр ийм маш том хэмжээний дэвшил гарч байгаад бол эмч мэргэжилтнүүд бид нар маш их одоо баяртай байж байгаа. Мөн энэ дээр тал талаас анхаарал тавьж байна л да. Аймаг орон нутгийн хөгжлийн сангаас 80 сая төгрөг тавьж энэ шинээр ирж байгаа өндөр хүчин чадалтай аппарат тоног төхөөрөмж дээр ажиллах эмч мэргэжилтнүүдийг 3 дахь орнд сургахаар ингээд бэлэн болоод байж байна. 3 сард нэг хэсэг эмч нар маань Тайван руу явж мэргэжил дээшлүүлэхээр 4 сард Солонгос руу нэг хэсэг нь явж дээшлүүлэхээр 2 эмч маань одоо Франц руу явах гэсэн ийм урьдчилсан мэргэжил дээшлүүлэх төлөвлөгөөнүүд гараад ажиллаад одоо бэлэн болж байна гэсэн үг. Тэгэхээр эдгээр тоног төхөөрөмжүүд дээр ажиллах одоо боловсон хүчний хувьд ажиллах боловсон хүчний хувьд бол мэргэжлийн эмчнэр өөрсдөө ажиллана. Энэ бол хангалттай. Гэхдээ өндөр одоо хүчин чадал бүхий аппаратууд учраас ажиллагааны зарчим, техникийн зарчим, одоо ашиглалт гэдэг юмн дээр бас хацсангүй мэдлэг боловсрол дутах хандлага бас бий. Энэтэй холбоотойгоор л тэр хүний нөөцийн сургалтууд явагдаж байгаа. Тэгэхээр энэ бүх аппарат тоног төхөөрөмжүүд маань маш их өндөр үнээр ирж байгаа учраас бид энийг одоо ард иргэдэд аль болохоор эвдрэлгүй, гэмтэлгүй хүргэх талын одоо техникийн хамгаалтын бүх арга хэмжээг урьдчилж авах гээд маш олон төрлийн бэлтгэл ажлууд бид нар 2-3 сарын хугацаанд хийж гүйцэтгэлээ. Тэгэхээр ард иргэд маань энэ манай одоо онцлогооны одоо технологийн энэ дэвшлийг ирж үзэж, харж, үйлчлүүлж заавал өвчлөгээр биш
Ер нь одоо хөгжлийн мэдээллийг бол ард иргэд тодорхой цаг хугацаанд нь авчих шаардлага байна л гэж үзэж байгаа. Тийм болохоор манай нэгдсэн эмнэлгийн онцлогооны төвийн бусад үйл ажиллагаа бол Бусангийн ард иргэдийн өмнө одоо нээлттэй байна гэж л хэлээд ингээд онцлогооны төвтэй болсондоо маш их баяртай байгаа гэдгийг л хамт олонныхаа нэрийн өмнөөс хэлье. Дээрх тоног төхөөрөмжийг нэгдсэн эмнэлгийн амбулаторийн тасгийн 1-2 давхарт байрлуулсан байна. Үүнд чих хамар хоолой кабинетд чихний сонсголын бичлэг хийх аппарат, сонсголын бичлэг, дижитал иж бүрэн үзлэгийн ширээ, насанд хүрэгчид болон хүүхдийн үзлэгийн кабинетд ходоод, гэдэс, уушиг давсагны дурангийн аппарат, тухайн дурангийн ариутгалын машин, зүрхний эхо аппарат, шүдний боор машинаар бүх төрлийн эмчилгээ хийх боломжтойгоос гадна шүдний дэлгэмэл рентген аппарат ирсэн байна. Мөн нүдний тасагт нүдний шил тааруулах төхөөрөмж, нүдний харааны талбайн үзлэг хийх тоног төхөөрөмж, нүдний даралт болон шил шалгах биомикроскоп гэх мэт нийт 17 нэр төрлийн үзлэг онцлогооны аппаратууд ирсэн байна. Харин компьютер томографийн хувьд хараахан хүрэлцэн ирээгүй байгаа байна. Ингэснээр иргэд эмнэлгийн тусламж үйлчилгээг олон хэлбэрээр хүлээн авах боломжтой болж байгаа юм байна. Өчигдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаан болж өндөрлөлөө. Дээрх хуралдаанаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн нөнхөн сонгуул явуулах тухай хэлэлцэж товыг баталсан байна. Ингээд бид нэр 2000 Өчигдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаан болж өндөрлөлөө. Дээрх хуралдаанаар 6 асуудлыг авч хэлэлцсэн бөгөөд хөдөлмөрийн аюулгүй байдлын талаар хөтөлбөр буцаагдсан байна. Мөн өнгөрсөн онд иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөс 3 гишүүн чөлөөлөгдсөн бөгөөд хүн сонгуулийн ажлыг эх сарын 19-нд зохион байгуулахаар сонгуулийн ажлын хэсэг томилогдсон байна. Үүнээс гадна саяхан нээлттэй хийсэн битүү захыг орон нутгийн төрийн өмчийн оролцооны компани болох тухай санал орж ирсэн боловч тодорхой шийдэл хүрээгүй юм байна. Тиймээс дээрх асуудлыг хурдан шийдвэрлэх тухай зааврыг аймгийн засаг даргын тамгын газрын хөгжлийн бодлогын хэлцээний даргад үүрэг болгосон байна. Мөн цаг хугацаа хэмнэх ирж байгаа асуудлыг хурдан шуурхай хэлэлцэхийн тулд хурлаар хэлэлцэх асуудлыг цаадэр бэлтгэж байхыг анхааруулсан байна. 3 дугаар сарын 4-нд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаан болж өнгөрлөө. За энэ хурлаар хэлсэн асуудлуудын тухай мэдээлэл хий гэж бодож байна. За нэгдүгээрт нь аймгийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн орчныг сайжруулах дэд хөтөлбөр. За энэ асуудлаар гарсан асуултуудад хариу өгч дээрх хүмүүс тайлбар хийсэн. За ингээд тэргүүлэгч энэ асуудлаар юу гэж тогтсон гэхээр эх 7 хоногт моё одоо 3 дугаар сарын 11-нд болж гинөө эх 7 хоногт дахиж авч үзээд тэр хөтөлбөрийн батлыг хэрэгжүүлэх төлөвлөгөөг нь бол дараа одоо тусад жишээ асуудал болгож дахиж тэргүүлэгчдийн хурлаар хэлэлцэж шийдвэрлэе гэж ингэж тогтсон байгаа. За 2 дугаарт нь улсын хөрөнгө оруулалтаар хийгдсэн одоо бүтүү зах гэдэг 2 давхар бүтүү зах баригдсан байгаа шүү дээ, тийм ээ. Энэ бүтүү захыг ашиглаж эхлэх холбоотойгоор энэ одоо байгууламжтар орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоо бүхий улсын үйлдвэрийн газар байгуулах тухай ийм саналын төслийг аймгийн засаг даргын тамгын газрын хөгжлийн бодлогын хэлтсийн дарга зайгаан болд. За тэгээд энэ тус хэлтсийн холбогдох мэргэжилтнүүд танилцуулсан. Тэгээд өнөөдөртөө бол зөвхөн алуун тооцоор тийм чиглэл өгсөн байгаа учраас тэр алуун ёсны шийдвэр гарахын хүлээе. Энийг төр хойшлуудыг гэж үзсэн. За тэгээд асуудал оруулж байгаа хүмүүст бас зөвлөмж өгсөн. Холбогдох газруудаа засгийн газар төрийн өмчийн хороондоо асуудлаа тавьж зохих одоо шийдвэрийн яаралтай гаргуул. Тэгээд одоо тэгсэн даруй одоо бид энийг авч хэлцээ шийдвэр гаргахад бэлэн байна. За 3 дугаар асуудал бол энэ Улаангон сумын 2 дугаар цэцэрлэг гэж барилгын цэцэрлэг гэж уучин ярьдаг байсан. Энэ цэцэрлэг одоо өсөн байгуулагдсны 50 жилийн ойг тэмдэглэх тухай юм санал хүсэлт оруулсан. За энийг хэлцээд 50 жил болсон юм уу? Одоо холбогдох архив бусад лавлагаануудыг авч үзээд 2014 оны 9 сарын 11-нд Улаангон хотын 2 дугаар цэцэрлэг өсөн байгуулагчдын 50 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэхээр тогтоосон. За тэгээд энд бэлтгэх зохион байгуулах одоо ач холбогдолтой өндөр түвшинд тэмдэглэн өнгөрүүлэх асуудлаар холбогдох байгууллагын байгууллагын удирдлагуудад өөрөг өгсөн ийм тогтоол гаргалаа. За 4 дахь асуудал
Улсын аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас одоо хурлын 3 төлөөлөгч одоо бол орон гартсан байгаа шүү дээ. Нөхөн сонгуул явуулах шаардлагатай байгаа. За энэ асуудал бол одоо хуулийнхаа дагуу бол одоо өвөл 2 сард бараг 1 сарын сүүл 2 сард явагдах ёстой одоо ийм шаардлагатай байсан л да. Гэвч цаг агаарын нөхцөл байдал за тэгээд одоо цаг үеийн бусад ажлууд тэгээд сумуудаас бол ирсэн санал хүсэлтүүд байгаа. Ийм хүйт нөхцөлд бусад янз бүрийн олон ажил арга хэмжээ давхцаж байгаа үед одоо сонгуул явуулахад хүндрэлтэй байна. Нэгдүгээрт нь эрсэд нөлөөлнө, хоёрдугаарт нь зохион байгуулалт бэрхшээл гарна, гуравдугаарт нь зардал төсвийг одоо өндөрсгөнө. Тийм учраас энэ төр хойшлуулж өгөөч гэсэн ийм санал хүсэлтүүд нь тавьсан байсан юм. Өндөр ангаа дөрвөн сумдаас. За тэгээд тэрнийг үндэслээд ингээд төр хардснаад байж байсан. Тэгээд одоо сая энийг явуулахаар хугацааг нь товлоо. 4-р сарын 19-ний Бямгарагт өндөр ангаа сум, дөрвөн сум, улаангам сумын 4-р баг дээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 3 дээрхт нөхөн сонгуул явуулахаар тогтоолоо. Зарим иргэдийг төр засгийн шагналд тодорхойлох тухай асуудлыг хэлсэн. Энэ төлөөлөгчдийн хуралдаа малгунаар л одоо энийг хэлцэтгэл дээ. Тэгээ энэ удаад бол гавьяц улаар 1 хүнийг, хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн удангаар 1 хүнийг, алтан гадас удангаар 3 хүнийг, хөдөлмөрийн хүндэч медалаар 7 хүнийг тус шагнуулахаар тогтоол гаргаж материалыг Монгол улсын ерөнхийлөгчд өргөмөдүүлэхээр тогтлоо. За 6 дахь асуудал бол төлөвлөөгүй байсан тийм асуудал хэлсэн гэж гэвч одоо ажлын шаардлагаар хуралдааны явцад ийм асуудал үүсэж гарч ирсэн учраас 6 дугаар асуудал болгоч нэг зүйлийг хэлсэн. Энэ юу гэхээр энэ сүүлийн үед аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар оруулж хэлэлцүүлж байгаа асуудлуудын боловсруулалт шаардлагын төвшөнд хүрэхгүй байна. Ялангуяа одоо өмнө нь аймгийн засаг даргын зөвлөлөөр хэлэлцээд тэргүүлэгчдийн хурлаар хэлэлцэх зүйтэй гэдэг ингээд уламжилж байгаа асуудлууд. 2014 онд иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилгоор улсын хэмжээнд 8 төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр болсон бөгөөд дээрх төсөл хөтөлбөрийн нээлт өнөөдөр орон даяар болж өнгөрлөө. Мөн энэ 8 төсөл хөтөлбөрөөс гадна манай аймгийн хөтөлмөрийн хилцээс 2 хөтөлбөр шинээр хэрэгжүүлэхээр болсон байна. 2014 онд аймгийн хэмжээнд хөтөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх дэмжих зорилгоор нийт 8 төсөл хөтөлбөр хэрэгжихээр болсон байна. Эдгээр төсөл хөтөлбөрийн хүрээнд 1200 гаруй ажлын байрыг шинээр бий болгохоор төлөвлөжээ. Ингэснээр иргэдийн орлого нэмэгдэхээс гадна цаашид улс орны хөгжил цэцэглэлтэнд томоохон ач холбогдол үзүүлэх давуу талтай юм байна. За сайн байцгаана. За ингээд өнөөдөр манай улс орон дээр 40 саясны дээр хөдөлмөрлөлтөд дэмжих хөтөлбөрийн маань нээлт болж байгаа. За энэ арга хэмжээнд маань нэлээд ач холбогдол өгөөд манай ерөнхий сайд маань энэ хөтөлбөрийн маань нээлтэнд оролцож байгаа маа. Тэгэд энэтэй холбогдуулаад одоо манай Увсан аймгийн хэмжээнд одоо манай хилцээс нээлттэй арга хэмжээнд театр дээр зохион байгуулж байгаа. Тэгэд энэ арга хэмжээнд манай аймгийн удирдлагууд бол манай ажил олгогчид ажил хайж байгаа 40 саясны иргэд болон бус иргэд маань оролцож байгаа маа. За энэ арга хэмжээнд дээр бид нар одоо 40 саясны иргэдийн хөдөлмөрлөлтөд дэмжих хөтөлбөрөө нэлээд дэлгэрэнгүй танилцуулна. Мөн ялгаахгүй 14 онд хэрэгжүүлж байгаа манахаас хэрэгжүүлж байгаа одоо бус төсөл хөтөлбөрүүдээ товчхондоо танилцуулаад явах юм байна маа. 40-с дээш насныхан одоо яг ямар хөтөлмөр эрхлэх боломжтой? За энэ жилийн хувьд бол одоо 40-с дээр манахаас хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүд бол одоо 3 4 5 ч боломж байгаа. Одоо ямар хөтөлбөрүүд дээр одоо энэ хүмүүс хамрагт боломжтой байвал одоо манахаас нэг ялгаа одоо 40-с дээр хөтөлмөрлөлт дэмжих хөтөлбөр дээр хамрагч болно. Энэ түүнээс гадна одоо аж ахуй эрхлэлтийг дэмжих хөтөлбөр дээр маань одоо манай хуваарай бизнес эрхэлж байгаа 40-с дээрд маань хамрагт боломжтой. Мөн одоо манахаас хэрэгжүүлж байгаа эзэнтэй Монгол хөтөлбөр дээр маань хамрагдаад төр ажлын байр хангаж болно. За мөн тэгээд ялгаа авахгүй сургалт манахаас хэрэгжүүлж байгаа сургалтанд хамрагдах боломжтой гэх мэт одоо зөндөө олон хөтөлбөрүүд дээр хамрагдах боломжтой байна. Би өөрөө төсөлж гэж бодсон. Би 8 дуурайгийн боловсролтой. Хөтөлбөрийн бачид хэрэгтэйг төсөлчд ихтэй 200 300 өндөр гэсэн юм. Би бол 8 4 жилийн тоо болж чаддаг. Биш цаашаа тэмцэлээ мэдгүй нэг жолооч юм гэж. Тэгээд одоо яг ийм хүмүүс очоод санаагаа хэлээд тийм ээ. Төсөлчд гэдэг нь бол тийм базар үгүй байна.
Яг одоо ийм юм авах гэсэн. Одоо нэг Тургах юунд бол ажлын байран дээр 2 сар дадлах хийнэ гэж байгаа. Тэн дээр дадлах хийж байгаа тохиолдолд бид нэг бас сургуулийн тэр усууд зааж өгөөд явж байгаа учраас машин цалин бид бас цагаа зааж техник машинж байгаа. Үрс жил 3 сарын хугацаанд дадлаг хийхэд дадлаг өдөрч байгаа инженер техник ажилч мөн болгоогоо гэж. Дээрх арга хэмжээд иргэд идэвхтэй хамрагдсан бөгөөд тэдний санал хүсэлтийг хүлээн авч шаардлагатай мэдээлэлээр хангасан байна. Мөн улсын хэмжээнд хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдээс гадна аймгийн хөдөлмөрийн хилцээс 2 төсөл хөтөлбөрийг шинээр хэрэгжүүлэхээр болсон байна. Энэ талаарх мэдээлэл анхаарлаа хандуулна. За өнөөдөр 2014 онд хэрэгжих хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр аялын байр бий болгох чиглэлээр төсөл хөтөлбөрүүдэд бид нээлттэй арга хэмжээ зохион байгуулж байна. За 2014 онд бид хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр 8 төсөл 8 хөтөлбөр нэг төслийг одоо хэрэгжүүлж ажиллах юм байгаа. Бид нэр 14 онд одоо 1200 шинэ аялын байрыг одоо бий болох зорилт тавьж ажиллаж байгаа юм аа. За өнөөдрийн нээлттэй арга хэмжээ маань иргэдэд төсөл хөтөлбөрийг танилцуулахаас илүүтэйгээр бас 13 онд хийж хэрэгжүүлсэн ажил үйлсээс ард иргэдэд мэдээлэх, мөн 14 онд хийх ажил хөдөлмөрлөө бас илүү төлхөөс орчлох, бас тэднээсээ санал бодлыг авч бас үйл ажиллагаанд нэвтрүүлэх юм зорилготой юм аа. Өнөөдөр бас хөдөлмөрийн нээлтийн арга хэмжээний бас нэг онцлог юм их юм бол бид нэр орон нутгийн үйлдвэрлэлд дэмжих гэсэн уриалга гаргаж байгаа. Энэ ямар учиртай юм бэ гэхээр хөдөлмөр эрхлэлийн төсөл хөтөлбөрөөр жижиг дунд үйлдвэрлэлээр зээл авсан үйлдвэрлэгчдийнхээ бүтээгдэхүүнийг одоо төрийн болон төрийн бус байгууллагууд, аж ахуйн нэгжүүд маань одоо худалдаа авдаж эдгээртээ хөрөнгө оруулалт хийе гэдэг үүднээс одоо энэ уриалгыг гаргаж байгаа. Тэгээ ерөнхийдөө уриалгын өнөөдрийн танилцуулаад маргаашнаас одоо энэ аймгийн засаг дарга болон хурлын дарга нарт одоо уриалга хөргүүлэх юм байгаа. Энэ чиглэлээр ч гэсэн одоо 2014 онд одоо манай аймагт хувийн хвшлийг дэмжих жил болж зарласантай холбогдоод бас нэлийн хийгдэх ажлуудын нэг юм байгаамаа. Ер нь тэгээд цаашдаа бид нэр бас 14 онд нэлийн хэдэн шинжилгээ арга хэмжээ зохион байгуулалт төлөвлөж байгаа. За жишээ нь одоо мессеж үйлчилгээ, мобайл зуулж үйлчилгээс явуулах гэж бодож байгаа. Хөдөлмөрийн хилцээ зарлаж байгаа төсөл хөтөлбөрүүдийг өндөр аялын байртай холбоотой зар мэдээллийг одоо тухайн ард иргэдтэй бас мессежээр хүргье. За мөн одоо e-биржийн үйл ажиллагаа байна. Энэ одоо зөвхөн заавал хөдөлмөрийн хилцээр ирж ажлын байр харж асуу зогсох дараалал хүлээхгүйгээр e-бирж гэдэг электрон машинаас одоо аялын байрны мэдээлэл авах боломжтой байна. Энэ e-биржийг одоо бид энэ жил олон нийтийн хүн ам их төвлөрсөн газруудаар за тэр дунд одоо битүү зах нэг цамхад улаан гомсомын засаг дарах. За бүр цаашлаад энэ багийн төвүүдээр бас байршуулах юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа маа. Бас нэг шинжилгээ хийх томхой ажил маань одоо ерөнхийдөө хөдөлмөрийн яамнаас баталсан 8 төсөл хөдөлбөрөөс гадна одоо хөдөлмөрийн хэлтс өөрсдөө 2 хөдөлбөрийг одоо хийж энэ аймагт хэрэгжүүлэх тийм зорилго тавина ажиллаж байгаа. За нэгдэх хөдөлбөр маань ерөнхийдөө нөгөө цэрэг гэдэг хөдөлбөрийг одоо бид орон нутагт хэрэгжүүлье. За жилдээ 200-аас 300 орчим одоо хөдөлмөрийн насны цэргүүд маань одоо халагч ирдэг байгаа. Эдрийг аялын байрыг хангах, эдрийг дэмжих чиглэлийн ийм хөдөлбөрийг сайн ажиллаж байна. За хоёр дахь маань одоо энэ аялын байрыг бий болгож ажилгүй хүнийг ажилд авдаг гол субъект байна одоо манай хувийн хвшлийн баялагийг бүтээгчнэр юм байгаа. Эднэрийгээ дэмжсэн бас юм хөдөлбөр хийж байна. Энэ хөдөлбөрөө хийж дуусгаад өдөр нэгийг хөдөлмөрийн яамд нөгөөтг нь одоо аймаг танилцуулж одоо санхүүжилтийг бас авч хэрэгжүүлж явна гэсэн юм ажлын төлөвлөгөөтэй явж байгаа. Улаан гомсомын хэмжээнд 200 гаруй иргэн такси үйлчилгээ эрхэлдэг байна. Тэдгээр иргэдийг бүртгэлжүүлэх, таних тэмдэгтэй болгох зорилгоор замын цагдаагийн тасгаас энэ сарын 7-ны өдөр хэлэлцүүлэг зохион байгуулахаар болсон тул такси үйлчилгээ эрхлэгч жолооч нарыг идэвхтэй хамрагдахыг уриаллаа. Улаан гомсомын хэмжээнд такси үйлчилгээ эрхэлж амьдралаа залгуулдаг айл өрх цөөнгүй байдаг байна. Гэтэл тухайн тээврийн хэрэгсэл чанарын шаардлага хангахгүй тохиолдож нэлээдгүй байдаг. Тиймээс такси үйлчилгээ эрхлэгчдийг бүртгэлжүүлэх, таних тэмдэгтэй болгох, дотоод холбооны богино долгионы станцтай болгох гэх мэт асуудлаар хэлэлцгээр энэ сарын 7-ны 10 цагт замын цагдаагийн тасаг дээр нээлттэй хэлэлцүүлэг зохион байгуулах болсон тул жолоочдыг идэвхтэй хамрагдахыг уриаллаа. За замын цагдаагийн тасгаас одоо энэ 3 сарын 4-өөс 3 сарын 20-ны хооронд такси нэгт зарах хэмжээг зохион байгуулж байна. Энэ арга хэмжээний хүрээнд бол одоо таксинд үйлчлэгэнд явдаг жолооч нарт
За замын хөдөлгөөнд соёлтой оролцуулах. За иргэдтэй зөв боловсон үйлчлэх. За мань тээврийн хэрэгслээ бүрэн бүтэн байдлыг хангаж явах тал дээр одоо замын сэтгэл засгаас хяналт тавьж ажиллана. За иймд одоо энэ такси арга хэмжээг одоо 3 сарын 7-ны өдөр одоо энд сургууль зөвлөгөөний цагдаагийн газар дээр явагдана. Иймд одоо нийт таксинд яваа жолооч нар бас ирж хэрэглээр оролцохыг урьж байна. Энэ дээр бол бид нэр одоо таксинд үйлчлэгээ явуулж байгаа жолооч нарт одоо такси тэмдэглэжүүлэх, за мөн одоо симпор одоо болж игэл тавиулах тал дээр одоо энэ такси үйлчлэгээ одоо хяналт тавьж байгаа алуун газрууд одоо хамтарч бид нэр бас ярилцлага зөвлөгөө явуулна. Энэ дээр одоо бас урдчилан ирээд одоо такси бас олон жил явж байгаа жолооч нар ирж бас уулзч бид нартай ярилцмаар байна. 3 сарын 7-ны одоо өглөө 10 цаг үеийн семинар зөвлөгөөнийг сургалтад одоо явуулах тийм төлөвлөгөө гарсан байгаа. Иймд одоо бас таксийн жолооч нар бас ирж бид нартай бас санал зөвлөгөөг өгмөр байна. За ингээд цааш нь одоо энэ таксинд явж байгаа жолооч нарыг одоо бид нар бас одоо ямар жолооч нар явж байна. Бас одоо тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал хангаж одоо хөдөлгөөнд оролцож гинүү. За бас одоо тэгээд зөрчигч нартайгаа хэр харьцаатай хэр одоо зөрчигчтэй үйлчилж байна. Энэ тал дээр бас ярилцлага зөвлөгөөнд оролцуулах ёстой. 90 голдуу бол одоо энэ таксид явж байгаа автомашин жолооч нарыг бид нэгдсэн тийм бүртгэлтэй болох гэж байгаа. Гол зорилго бол одоо энэ одоо ямар ч гэсэн энэ таксинд явж байгаа одоо нилээд жолооч нар байгаа. Энийгээр одоо амьдарч байгаа бас жолооч нар байна. Ийм учраас бас та нар одоо 7-оос өмнө ирж бид нартай бас нэг хамтраад нэг ярилцаад ийм юм хиймээр байна, ингэмээр байна. Ирж уулзах бас шаардлагатай байна. Энэхүү арга хэмжээг аливаа эрсдлээс урьдчилан сэргийлэх, нэгдсэн журмын дагуу ажил үйлчлэгээ явуулах, үйлчлүүлэгч нартай зөв боловсон харилцах гэх мэт зорилготой зохион байгуулж байгаа юм байна. Мөн дээрх хэлэлцүүлгээс гадна жолооч нар өөрсдийн санаачлагаар замын цагдаагийн тасагт очиж санал бодол хүсэлтэд чөлөөтэй илэрхийлэх боломжтой байгаа юм байна. Манай аймагт өнгөрсөн 2 жилийн судалгаанаас үзэхэд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой гэмт хэрэг зөрчлийн тоо нэмэгдсэн байна. Дээрх гэмт хэрэг зөрчлийн хохирогч нь ихэвчлэн бага насны хүүхдүүд байдаг. Тиймээс энэхүү гэмт хэрэг зөрчлийг бууруулах урьдчилан сэргийлэх зорилгоор аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөл холбогдох байгууллагатай хэлэлцүүлэг зохион байгууллаа. Одоо нэг зурдаг гарч байгаа жүжигчтэй үл харж зовж ирэх одоо тэр хүний сэтгэхгүй юм л явах гэж. Та одоо бүр жилийн өмнө ийм асуудал болж байсан юм байна шүү дээ. Ягаад тухайдаа мэддэг юм бэ гэхээр юу одоо нэг ялах 3 настай хүүхдтэй юм одоо тэрийг бодох юм. Тэгээ ингэчих юм бол одоо бас нутаг усаар муу үлэх юм бол. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд хийсэн судалгаанаас авч үзэхэд гэр бүлийн хүчирхийлэл дарамт чахалт гэмт хэрэг зөрчлийн тоо нэлээдгүй хувийг эзэлж байна. Эдгээр гэмт хэрэг зөрчлийн хохирогчд нь хүүхэд болон эмэгтэйчүүд байдаг гэсэн судалгаа гарчээ. Тиймээс дээрх судалгаанд үндэслэн гэр бүл хүүхдийн хүчирхийллийн эсрэг уулзалт хэлэлцүүлгээ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөл иргэний танхимтай хамтран холбогдох байгууллагуудтай зохион байгууллаа. Дээрх арга хэмжээнд гэмт хэрэг зөрчилд гарсан хойно бас гарахаас нь урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах нь шаардлагатай бөгөөд үүнийг хэрхэн шийдвэрлэх талаар зөвлөлдсөн байна. Тухайлбал хүчирхийлэлд өтсөн гэр бүл хүүхдийг хамгаалах тэдэнд сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, тусламж үйлчлэгээ үзүүлдэг байх нөхцөл боломжоор хангах зэрэг асуудлыг хэлэлцсэн байна. За өнөөдөр хүүхд эмэгтэйчүүдийг гэр бүлийн хүчирхийлэлээс сэргийлэх талаар нээлттэй хэлэлцүүлэх зохион байгуулж байгаа. Энд одоо аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөл аймгийн хурлын төлөөлөгчд мөн одоо хүүхд гэр бүл хөгжлийн хэлтээс цагдаагийн газар гээд аймгийн прокурор гээд хамтарсан дэм нээлттэй хэлэлцүүлэг зохион байгуулж байна. Энэ хэлэлцүүлгийн гол зорилго нь болохоор одоо хүүхд эмэгтэйчүүдийг гэр бүлийн хүчирхийлэлээс хамгаалах, тэрний эрх зүйн орчинг сайжруулах тийм ээ. Тулгамж байгаа одоо яг өнөөгийн байдлаар хичнээн одоо гэр бүл хүчирхийлэлд өртөд байгаа ямархуу одоо хэлбэрийн одоо өртөгч болоод байгаа, хоригч болоод байгаа гэдэг талаар бид нэр одоо том мэдээ судалгаанаар үндэслэж ярьж байгаа. Тэгэхээр одоо ихэнхдээ бол сүүлийн 2 жилийн судалгаагаар үзэхэд бол бие махбодын болон одоо бэлгийн дарамт үзүүлэх, за тэгээд сэтгэл зүйд одоо нөлөөлөх байдлаар хүчирхийлэл маш их автагч байна. Тэгээд бага насны хүүхдүүд одоо энэ төрлийн гэмт хэрэгт маш их хоригчор орж байгаа. Ялангуяа одоо эмэгтэй хүүхдүүд тийм ээ 8-аас 15 насны 18 нас хүртэл гээд ингээ англиараа гарцсан байна. Тэгээ энийг одоо
хохирогч байх тэр нөхцөлийг одоо бас багасгах, бууруулах тийм ээ. Тоо мэдээ судалгааг цаашдаа яг наривчлан гаргаад тэгээд үржилсэн сэргийлэх ямар арга хэмжээг авч ажиллах вэ? За тусгай тэр одоо гэр бүлийн хүчирхийллээс хамгаалах байр одоо барих, байрлуулах ч гэдэг юм уу тэр асуудлыг бас бид нар яг хэлэлцэж байна. Тэгээ энэний үр дүнд тийм ээ хилцүүлэг одоо явагдаж байгаа. Үр дүн одоо тодорхой хугацааны дараа гарна. Тэгээд яг ингээд үрсэн сэргийлэх байртай болох уугүй юу? Яг болъё гэвэл яг ямар байдлаар болохыг төсөн мөнгө нь яаж шийдэгдэх, ямар хэмжээгээр хамгаалахыг те зөвхөн ээжийг хамгаалах юм уу, хүүхдүүдийг авч байлгах юм уу те хоол ундны асуудлыг маш их олон асуудлаас яригдах учраас бас наривчлсан байдлаар ярьж хэлцэх шаардлагатай болж байгаа. Гэр бүлийн тухай бас хууль шинжилэгдэн батлагдсан байгаа шүү дээ. Энэ нь одоо өнөөдрийн нэлцэлэгтэй юм байна. Гэр бүлийн тухай хууль яг эзэн байдлаар шинжилэгдэн батлагдаагүй байгаа хуулийн төсөл нь одоо явагдаж байгаа. Тэгээ тэн дээр бол одоо гэр бүлд одоо өртөд байгаа хохирогч болоод байгаа тий дарамт шахалт үзүүлээд байгаа энэ бүх зүйлүүд нь бол гэмт хэрэг зөрчил болж орж байгаа юм байлээ. Тийм учраас одоо гэр бүлийн хүчирхийлэлд автагдлаа гэж цагдаагийн газарч байд тийм холбогдох байгууллагууд хандаад тодорхой хэмжээний арга хэмжээ авдаг байсан бол одоо яг энэ төрлийн гэмтгэрэг нь болохоор яг гэмтгэрэг гэдэг зүйл ангаар зөвшөлдөгдөж одоо хорих ялд ч юм уу торгохч байд юм уу баримтлагч байд юм уу тийм ялда оногдохоор яг төсөөлөгдөж байгаа юм л. Мөн гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хууль одоогийн байдлаар хэлэлцэх шатагдандаа явагдаж байгаа бөгөөд тухайн хууль хэрэгжснээр гэр бүлийн хүчирхийлэлд ногдох арга хэмжээ чангатгаж цагдын хойрох болон торгуулийн арга хэмжээ ногдуулдаг болох юм байна. Хэсэг хугацааны реклам сурчлагын дараа MBC News мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ.